Сайн байцгаана уу бүгдээрээ дараачихаа шинэ бичлэгтээ эргээд тавтаамаар л. За өнөөдрийнхөө бичлэгээр би та бүхэнд What's in my bag буюу би зөвхөндөө өдөр тутамдаа юу авч явдаг вэ гэдэг айгүй гоо сонирхолтой нэг бичлэгээр уулзах гэж байна. За энэ бичлэгийг хийх чахтаа би ингээд бодсон байхгүй наа. YouTube-ийн Nesta сууш надаас айгүй олон хүмүүс энэ бичлэг хийгэрэй гэж хүсэлт явуулж ирсэн юм билээ. Тэгээ би сая яг ингээд хийх гэж бэлдэж байхдаа яагаад энэ бүх хугацаанд ерөөсөө хийгээгүй болоо гэд өөрөөрт айгүй гайхсан. Тэр та бүхэн айгүй гоо сонирхолтой байх гэж найдаж байна. За хэрвээ та бүхэн маань миний YouTube суугаар анх удаага зочилж байгаа бол бүгдээрэнд нь тавтаа морил гэж хэлье. Намайг Ариун Зай гэдэг. Тэгээ энэ хүү Ариун YouTube суугаараа дамжуулаад би хувь хүний хөгжил, хичээл сурлага, ажил мэргэжил болон төлөвлөлтөн дээрээ хэрхэн яаж манлайлах вэ гэдэг сэдвүүдийг авч хэлцдэг байгаа. Үүнээс гадна би эдгээр сэдвүүдээрээ илүү гүнзгийрүүлж ярилцаж, гишүүдтэйгээ тулж ажилладаг өөрийнхөө цахим сургалт болох урлаг клубыг удирдах авч явдаг байгаа. Тэгээ та бүхэн бүх дэлгэрэнгүй мэдээллийг миний вебсайтаас авах боломжтой. За тэгээ subscribe дараагүй байгаа бичирний баруун доод булан байгаа улаан өнгөтэй subscribe гэсэн товчон дээр дараад хонхны цуг дараад надтай цуг хамт байгаарай. За тэгэхээр та бүхэнд хамгийн эхлээд цүнхээ танилцуулсан зүйтэй бол гэж бодож байна. За миний энэ цүнх бол одоо миний хамгийн анхны брендинг цүнх гэж хэлж болно. Тэгээ би энд Heart Prada-гийн цүнхийг бол everyday bag гэж хэрэглэдэг. Одоо өдөр тутамдаа хэрэглэдэг гэсэн. Тэгээ яагаад гэдэг вэ гэхээр нэгт одоо хэмжээний хувьд болохоор яг ингээд том ч биш, жижиг ч биш, яг дунд зэрэг айгүй дайггүй хэмжээтэй. За тэгээд яг дундуура ингэж хоёр хуваагддаг болохоор яг хоёр тасалгаатай дотроо гэсэн. Тэгэхээр айгүй гоё юм а хоёр хуваагаад ихт амар байдаг. За тэгээд одоо өнгөний хувьд яг ингээд хар өнгөтэй тэгээд арьсны хувьд яг юм хар арьстай болохоор цэвэрлж авч явахад айгүй гоё амар байдаг. Тэгээд дундаа бас яг ийм хөрхөн оосортой. Тэр энэ оосроор одоо хажуу талаараа ч юм уу эсвэл нэг талтаа ингээд үүргэвч юм шиг зүүчж болдог. За энийг авах юм бол яг гоё юм формал бас юм альпны цүнх боловчдаг. За энэ цүнхийг бол би бүр ингээд айгүй хөөрхөн бас нандин дурсамжтай надад анх ирж исэн. Гэр бүлээрээ Хонконгд аялаад явж байхад ээж маань надад ингээд 18 нас хүрлээ гэдэг нэг төрсөн өдрөөр эмэгтэй хүн боллоо гой цүнх готол те хувц нартай илүү анхаарал тавих цаг чинь боллоо гэд надад ээж маань энэ цүнхийг бэлгэнд авч өгч исэн. Түүнээс гадна бас би тухайн үед 10 дугаар бичлэг хэдгээр ангиалаа юу ч гэсэн ахлах сургуульд байсан. Тэгээд тэр үед би яг бүх хичээл дээрээ гараад аюу мундаг онц сурсан учраас ээж маань бас надад бэлэг гээд яг шагнаад авч өгч байсан. За цүнхээ бол би ер нь яг ингээд дотор нь яг хоёр одоо энэ тусгаарлалтын дагуу хоёр өөр байдлаар ингээд тусгаарлаад хуваачдаг байгаа. Та бүхэн харж байгаа бол тэг яг нэг талд нь бол би яг хичээл ч юм уу одоо дэвтэр ном тэр одоо ажил хэрэг тал руугаа игээд нөгөө тал руу нь одоо яг миний хувийн одоо ариун цэвэрч мөн гоо сайхан тэр тал руугаа арай хийдэг. Та нарыг санаж байгаа бол би Нью-Йорк тахт наваг бичлэг хийж дандаа ингээд гадаа амар бороо ороод цонх руу бүр түх гэж цогч орч өгдөгсөн чи одоо болохоор ингээд бичлэг хийх чахт гадаа залбирал явагдаж байна. За зүгээр онголоод хэдүүлээ яг ажил мэргэжлийн талаас эхлэе. За цүнх болгондоо би заавалчгүй нэг юм daily planner ч юм уу дэвтэр авч явдаг байгаа. За энэ daily planner болохоор манай захирал надад сая Америкаас явхад бэлгэнд өгсөн байгаа. Тэгээ айгуу гоё яг өдөр өдрийнхөө хийх ёстой зүйлсүүдийг тэмдэглээд авч явд юм байлээ. Тэгээ надад энэ айгуу таалагдсан. За тэгээ дэвтэр болгонтойгоо би заавалчгүй цуг бичих үзэг харандаа фалмастер авч явдаг байгаа. Тэр бол мэдээж ойлгомжтой байх гэж бодож байна. За үзэгний хувьд болохоор би аюу гоё тийм нарийнхан чирнэлээр бичих дуртай. Энэ болохоор Pilot Razor Point гэдэг бүр 0.5-ийн ийм үзэг байгаа. Тэгээ бичихэд аюу гоё урамтай байдаг байхгүй нарийнхан чирнэлээр бичихэд би балаар бичих аюу дургу. За тэгээд үзэгтэйгээ цуг би заавалчгүй юм өнгөнгийн фалмаструуд авч явдаг байгаа. Тэгээ өнгөнгийн фалмастраар бас бичих нь миний одоо гоё тэмдэглэлийг арай илүү гоё өнгөтэй амьтай болгодог. Гэтэ би цүнхэндээ ийм их фалмастр авч явдаг юм аа. Яг тухайн өдрийн мүүднээсээ шалтгаалаад би яг тэр өнгөө сонгоод тэгээ нэг өнгөнөөс би 2 юм уу 3 өөр төрлийн өөр шейдийг нь аваад тэгээд яг үзэгтэйгээ цуг бичээ явдаг. Тэгээ чирнэлийн өнгө аюу гоё. Ер нь би ягаан чирнэлийн өнгө нэг удиртай. Окей, за дараачихын зүйл юу вэ гэхээр цүнх болгондоо би заавалчгүй нэг ном авч явдаг. За энэ ном болохоор Anthony Chani Good People гэдэг ном байна. Энэ номыг болохоор манай захирал бичсэн байгаа. Anthony Chani гэдэг бол манай Q-Ball компани маань захирал байсан. Good People гэдэг ном болохоор яг ингээд бид нар дандаа сайн хүн байх ёстой, сайн хүн гэж айгүйх ярьдаг тийм өдөр болгоныхоо хиллэгтэй ямар нэгэн зүйлийг бид нар сайн байх хэрэгтэй, сайн хүн байх хэрэгтэй гэж ярьдаг мөртлөө яг сайн хүн гэж ямар хүн юм бэ гэдгийг ялангуяа одоо манлайлагчийн хувьд би номыг болохоор яг ингээд за номоо уншаа ингээд суугаад ингээд уншдаг юм шихгүй юу. Би яг ямар нэгэн зүйлийг хүлээж авахтаа ч юм уу те ямар нэгэн кофе шопд ороод кофегоо хүлээж сууж авахтаа ч юм уу за эсвэл унаа тээврээр зорчиж байхдаа ном уншдаг хүн учраас миний хувьд бол яг цүнх болгон заавалчгүй нэг ном явж идэг. Би Anthony Chani болохоор манай хуучин компани Q-Ball-ийн маань захирал байгаа. Тэгээ манай захирлын бичсэн ном надад яг эхний семестр дадлага мундаг хийгээд надад энэ номыг яг сүүлийн өдөр надад шагнал
хэлбэрээр өөрийнхөө гоё цахилгааг бичээд өгч ирсэн. Тэгээ манай захирал маань чи айгүй хөөрхөн Zaya to all your goodness, keep up the hard work and stay in touch гэдгсэн байна. Яг 2018 оны 7 сард яг би анхны дадлага хийж дуусаад манай захирлын номыг надад өгчихсэн. Би бас тэгээд нэг уншсан номоо хит унших дуртай. Одоо энэ Good People-ыг бол би бараг 3-5 уншиж байна. Тэгээд яг цөмөндөө орой үед яг авч яваад уншиж байгаа. За дараагийн зүйл нь гэсэн чинь миний төрөвч байна. За төрөвч бол хүмүүсээ янз бүрийн хэрэгэлдэг байхаа. Миний хувьд бол яг ингээд заримдаа том төрөвч барьдаг, заримдаа жижигхэн төрөвч барьдаг. Цүнх болгонсыг шалтгаалдаг л ба. Яг энэ everyday энэ хар цүнхээ бариавж явах бол би яг өөрийнх нь хос энэ адилхан хар төрөвчийг хэрэгэлдэг байгаа. Тэгээд аль болох би төрөвчөө цэвэрхэн байлгадаг. Тэгээд энэ талаар бол урлахгүй би 3 тасаадаг болох хувийн санхүүгээ гартаа авч байлдан агуулгах дээр би бүр төрөвчний талаар маш одоо гүнзгий яриа өрнүүлдэг байгаа. За тэгэхээр төрөвч бол энэ. За дараагийн зүйл нь болохоор миний уралын бодог. Тэгээд арай жоохон гоо сайхны хэрэглэн. За миний уралын бодог яг энэ цүгэнд бол байсан бол энэ Narcy ийм хөрхөн lip gloss. Тэгээд энэ болохоор Tony Moly-гийн урал өнгөлөгч байна. Энэ Narcy-х та бүхэн өргөнгийн сонирхож байгаа бол Roseland гэдэг нэртэй хөрхөн ягаан өнгийн уралын бодог байгаа юм биш үү. Миний талаар та бүхний нэг мэдэхгүй зүйл юу вэ гэхлээр би болохоор өөрөө ерөөсөө тэгж гадуур удаан явах дуртай хүн биш байхгүй юу. Өдөржингөө яваад ингээ ажил амжуулаад ч юм уу тэгж явах би айгүй дургу миний бүр одоо pet peeve буюу хамгийн их ингээ зөвшөлтөг зүйлүүдийн нэг би гараад яг тэр ажлаа амжуулчаад дараа нь гэртээ ирээд амраад сэргээд ч юм уу тэгчээд яг дараачихан зүйл рүү гарах дуртай. Угаасаа оюутан байхдаа ч гэсэн хичээлдээ суучаад дараачин шууд номын сан заримдаа явцдаг. Заримдаа бол яг ирээд гэртээ амарж агаад явдаг ч юм. Тийм одоо ажлын хэв маяг надад айгүй таалагддаг. Тэгэхээр би зөвхөндөө аль болох тэгж их олон сэргээгдэх юм одоо авч явах дурггүй, жишээ самаа ч юм уу пудр ингээл тэг консилер гэх тийм их юм авч явах дурггүй. Аль болох гадаа байх хугацаагаа бовин ойлгохыг би хичээдэг учраас миний зөвхөнд бол одоо гоо сахны ирэлгээл яг энэ хоёр л. Окей, дараагийн зүйл гэсэн чинь миний усны сав гарч ирж байна. Цүнх болгонд орно би усны савтаа явдаг. Тэгээд усны сав маш чухал. Би гадуур ус худалдаж авах дурггүй. Тэгсэн мөртлөө ус уугаад явах дуртай. Тэгээд усны савндаа өөрийнхөө усыг дүүргээд аваад явах бол надад аюу таалагддаг. За дараагийн зүйлсэн чинь миний технологиуд гарч ирж байгаа шиг байна. За би сүүлийн үед бол яг энэ Apple-ийн хамгийн сүүлийн загварын AirPod ашиглаж байгаа. Тэгээд би iPhone 10 ашигладаг. Ер нь бол Apple-ийн бүтээгдэхүүнүүдэд маш их хайртай. Тэгээд Apple-ийн бүх бүтээгдэхүүнүүдийг ашигладаг. Love them. За одоо хэдүүлээ голынх нь хэсэг рүү орцгоё. Голын хэсэгт нь гэсэн чинь өсний болт гарч ирж байна. Тэгээд эмэгтэйчүүд бол биж байгаа хыг өсний болт ингээд зөндөө их аваад ингээд алга болчдөг тий. Тэгэхээр яг би бол цөөх болгондоо 2-3 ч юм уу. За бүр 2-3 биш маа гэхэд ятгатаа нэг өсний болт заавалч байлгадаг. За хамгийн сүүлийн зүйл болсон чинь энэ дундаас миний оролт гарч ирж байна л да. Тэгээд би ер нь бол цөөх болгондоо ч юм уу нэг юм оролт эсвэл зүгээр юм нэмгийн шайл авч явах дуртай. Би яагаад гэдгийг гэхээр би энтэнд явахдаа air condition ч юм уу эсвэл юм салхитай газар жоохон даарах гэдэг. Тэгээ тийм үед яг юм гоё оролтоо гаргаж ирээд өвдгөн дээрээ ч юм уу. За эсвэл зүгээр нэг гоё нөмөрчүүд айгуу гоё дулаахан байдаг. Тэгээ миний энэ оролт болохоор гоё явчлаа. Шалгаад нэг би бэлгэнд авч ирсэн юм аа. Гоёгийнх юм байна. Энэ оролт болохоор миний гоёгийн бэлгэнд авч ирсэн аюу гоё зөөлгөн тэг дулаахан оролт. За яг халуун зам бол ингээ ноолоор оролт аваад явдггүй. Гэхдээ энэ тэрнгөр явж байхад бас гоё нэмгийн шайл байхад зөвхөн зүгээрээдэг. За ингээд миний өдөр тутмынхаа зөвхөн ер нь авч явдаг зүйлс бол эдгээр зүйлс байлаа. Тэгээ та бүхэнд бас сонирхолтой байсан болоо гэж бодож байна. Би аль болох зөвхөндөө бас тийм их юм авч явахгүй гоё хөнгөн байх хичээдэг. Ягаад гэвэл их зүйл хийчихээр одоо зөвхний нөгөө хэлбэр галбар алдагддаг байхгүй. Тэгээ энэ зүгийг бол би бүр ингээ аюу олон жил барьж байгаа мөртлөө хэлбэр галбараа алдаагүй аюу гоё чанараа хадгалж үлдчихэж байгаа болохоор энэ зөвхөндөө хайртай. Тэгээ цаашдаа ч гэсэн бүр олон жил барина гэж боддог. Миний бүр хамгийн анхны бас юм хайртай зөв болохоор зөвхөндөө аюу хайртай. Миний бодлохоор одоо ингээд гэрээсээ цүнхтэй гарч авчаад тэрийг мартчих гэ заавал ч гэрлүүгээ орж ирж авдаг зүйл нь юу вэ гэвэл миний усны сав байгаа. Би усны саваа гэртээ үлдээчих юм бол заавал ч буцаж очиод авдаг. Тэгээ тийм сонин чим шиг тийм зуршилтай. Гэхдээ би нэг айгу зүг гэж боддог. Миний хувьд зөвхөндөө заавал ч авч явах хэрэгтэй зүйл нь усны сав байдаг бол та бүхний хувьд юу байдаг вэ? Доор комент хэсэгт хуваалцараа. Тэгээ би болон бусад хүмүүс уншаад айгу гой сонирхолтой байх гэж найдаж байна. За тэгээ дараач хамсар уулзлаа. Түр баяр таа.